Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ сегмент сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Үйлчилгээний байгууллагад менежер, ресепшн ажилд авна, дээд боловсрол англи хэлтэй бол сайн. Бүртгэл тооцоо хийж байсан компьютерийн үндсэн програмууд дээр ажиллах чадвартай, харилцааны соёлтой, багаар ажиллах чадвартай, эдүү санаачлагтай байх. Утас 96 тэг 2 79 87. Рекламны менежер ажилд авна, утас 70 11 тэг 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 8. Мөнх тулаг компани өвөл зүүн тогтмол ажилтай байх, заслын бариад, засал чимэглэлчин, туслах ажилтан ажилд авна, хоол унаа үнэгүй, цалин өндөр. Утас 94 тэг 2 66 66 90 11 75 тэг 1 90 11 22 31. Байрлаад болон ажлын өдрүүдэд ирж очиж ажиллах боломжтой 18-аас 55 нас хүртэлх насны цэвэрч нэмба ажиллах санаачлагтай ихтгэл дааж доктор сууршилтаа удаан хугацаагаар ажиллах эмэгтэйчүүдийг хүүхэд асрагч, өндөр настан асрагч, гэрийн үйлчлэгчээр байнга ажилд авна. Утас 88 тэг 2 тэг 7 13. Туршлагатай маникюрчин ажилд авна. Утас 99 69 22 88. Д английн мэргэсэн жолооч ажилд авна. Цалин 1 цагийн 6700 төгрөг, автоинженер механик ажилд авна. Цалин 1 саяас 2 сая төгрөг. Гагнуурчин, за тогооч, цэцэрлэгийн багш, үйлчлэгч тус тус ажилд авна гэсэн байна. Хаяг Сонгоо архан дүүрэг 20 дугаар хороо Сонсголонгийн замын баруун талд Сутан буянт компани. Утас 88 тэг 7 86 32 88 тэг 7 32 59 88 тэг 7 26 57 88 88 50 52. Орон сууц болон автомашины урьдчилгаатай болох боломж та бүхэнд криптовалютаар хэрхэн ашиг олох, анхан шатны ойлголт, зах зээлийн өнөөгийн нөхцөл байдал, энэ салбарт бага хэмжээний хөрөнгө оруулалт хийж хэрхэн сар бүр тогтмол 6-аас 15% ашигтай ажиллах талаар сургалт мэдээлэл 2018 оны 12 дугаар сарын 14-өөс Даваа Лавг Баасан гарагт 19 цагаас Бямб болон Ням гарагт 14 цагаас сургалт хийнэ. Нэг өдрийн сургалт 10 хүний хязгаартай тул та урьдчилан бүртгүүлнэ үү? Хураамж 5000 төгрөг. Утас 88 78 85 56. Одоо та бүхэнд худалдаа үйлчилгээний объект зарах зарыг танилцуулъя. Баян зүрх дүүрэг дарихэд одоо ажиллаж байгаа худалдааны төв зарна. Худалдааны бүх чиглэлээр үйл ажиллагаа явуулах боломжтой. Нийт 30 түрээслэгчтэй. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 96 88 96 97 86 88 96 97. Баян зүрх дүүрэг дарихэд одоо ажиллаж байгаа худалдааны төв зарна. Худалдааны бүх чиглэлээр үйл ажиллагаа явуулах боломжтой. Нийт 30 түрээслэгчтэй. Утас 96 88 96 97 86 88 96. Сонгоо архан дүүрэг 20 дугаар хороо Сонсголон төв зам дагуу байрлалтай объект зарна. Тус объект болон газрыг авт худалдааны чиглэлээр үйл ажиллагаа явуулах тохиромжтой. Бартерлах зүйлс үнийн дунд бартер оролцуулж олно. Бартерт юу ч байсан болно. Утас 90 3 68 50. Автомашин болон 99 11 88 11 дугаар барьцаалан хурдан шуурхай зээл олгоно. Mongolian Investment System компани Хаяг Сүхбаатарын талбайн урд эрүүл мэндийн яамны замын эсрэг тал Аюут Tower 8 давхар 807 тот. Утас 88 11 81 70 88 11 81 72. Орон сууц болон автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 99 67 тэг 7 34. Evolution Holding компани автомашин он харгалзахгүй барьцаалж шуурхай зээл олгоно. Утас 88 20 43 53 80 30 43 53. Дэлгэр сул компани автомашин болон бусад бүх төрлийн зээлийг 20 минутанд багтаан олгоно. Утас 88 75 33 37 88 тэг 5 34 29 70 тэг тэг 43 44 88 тэг 5 34 29 91 81 50 65 95 тэг тэг 63 тэг тэг. Diamond Chair банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин болон 99 11 88 11 дугаар барьцаалан зээл олгоно. Утас 90 79 99 99 91 11 62 75 96 11 62 75. Polaris автоломбард нь автомашин барьцаалсан зээл олгоно. Зээлийн хүү 3.5-аас 6% хүүтэй. Хаяг Сапоро Барбан Building 411 тот. Утас 80 77 тэг 7 11 80 77 19 76. Алтан нохой автоломбард нь бүх төрлийн автомашин, механизм барьцаал зээл олгоно. Утас 99 99 90 50 80 тэг 8 тэг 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 тэг. Кэш автоломбард нь автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 70 тэг тэг 75 тэг тэг 80 30 тэг тэг 36. Өсхарва банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 76 11 77 99 89 22 53 85. City Partners банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө барьцаалсан шуурхай зээл олгоно. Утас 94 тэг 2 88 99 70 14 48 тэг 8. Тайхар Ундраг Инвест банк бус санхүүгийн байгууллага нь автомашин автомашин, үл хөдлөх хөрөнгө, уул уурхайн тоног төхөөрөмж барьцаалан зээл олгоно. Утас 99 10 72 58 89 11 тэг 1 тэг тэг. Автомашин барьцаалсан шуурхай зээл олгоно. Утас 88 тэг 4 22 22 86 тэг 4 22 22. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө, автомашин, орон сууц 99 11-т дугаар барьцаалан зээл олгоно. 2.9-оос 4% хүүтэй. Утас 70 18 70 78 88 10 28 67 99 99 35 20. Инвеси банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, автомашин барьцаалсан зээлийг шуурхай олгоно. Утас 70 11 тэг 7 85 99 тэг 1 19 10. Financial Triple Group банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 76 10 14 14 99 72 50 79. Гигэн автоламбард нь автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 80 44 67 тэг тэг 70 тэг тэг 67 тэг тэг. Монгору Matrix Ginko банк бус санхүүгийн байгууллага нь бизнесийн зээл, үл хөдлөх хөрөнгө барьцаалсан зээл, автлизинг 99 11-т дугаар барьцаалсан зээл олгоно. Мөн өндөр хүүтэй зээлээ банк бус санхүүгийн байгууллага руу шилжүүлэн зээл авах боломжтой. Утас 99 тэг 7 48 тэг 4 94 тэг тэг 29 77. Алтай хотхонд 3 өрөө байр маш хямд зарна. Утас 99 тэг 1 46 41. Баянбурдад байрлалтай, наран талдаа цонхтой, тагттай, гадна автомашины зогсоолтой өвлдөө дулаахан, цахилгаан шатаа 2 өрөө байр зарна. Үн тохиролцсон. Утас 99 тэг 1 тэг 5 64. Баянгол дүүрэг 13 дахь хороо 3 дахь хорооллын эцсийн Next Electronics-ийн арын 1-р байранд 3 өрөө байр зарна. Өвлдөө маш дулаахан, унтлахын 1 өрөөтэй, тагтыг нь сунгаж томсгосон, угаалгын өрөөний шийдлийг өөрчилж угаалгын машин багтаасан. Зүүн тишээ харсан 3, баруун тишээ харсан 1 цонхтой, дуу чимээ нэвтрүүлдэггүй 3 давхар шилтэй вакуум цонхтой. Сургууль цэцэрлэг өрхийн эмнэлэгт ойрхон байрлсан. Утас 94.11 91 91. Дулаахан байр 3 хотхон 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орох 220 айлын орон сууцндаа захиалга авч байна. Утас 95 тэг 2 88 88 83 тэг 2 88 88 80 32 88 88. Дэлгэрэх хотхон 100% ашиглалтанд орсон байр цөөхөн үлдлээ. Утас 94 10 67 77 86 10 67 77. Зай төвшин Travel компани нь Англи, Америк, Япон, Канада улсуудад барилга, уул уурхай, хүнсний чиглэлээр органик бүтээгдэхүүн, эмнэлэг, эмч сувилагч, хөгжлийн бэрхшээлтэй иргэд, хүүхэд хөгжил, авто тээврийн мөн бусад бүх чиглэлүүдээр олон улсын экспо үзэсгэлэн хуралд бүртгэж байна. Утас 99 тэг 5 21 38 86 86 21 38 70 тэг тэг 21 38. Албан ёсны тусгай зөвшөөрөлттэй хөргөлтийн компани буух эзэн буцах хаягтай мэргэжлийн засварчид бүх төрлийн айл гэр, албан байгууллага, дэлгүүр хоршооны хөргөгч, хөлдөөгч, хөргүүр зэргийг дуудлагаар очиж оншилж найдвартай түргэн шуурхай засварлаж баталгаа өгнө. Утас 89 тэг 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 1 23. Одоо ажиллаж байгаа хувирах хийм цэвэрлэгээний машин зарна. Утас 88 58 44 тэг 5. Гал сервис компани дуудлагын жолоочийн үйлчилгээг 100% даатгалтай, туршлагатай, найдвартай хувь хүний нууцын гэрээтэй хамт олон танд үйлчилж байна. Хот дотор 1 цагийн 10,000 төгрөг. Утас 80 87 19 50. Дуудлагаар компьютер форматлан хэрэглээний болон мэргэжлийн програм, вирусын програм суулгана. Мөн устгасан файл сэргээх болон компьютерийн мартсан нууц үг тайлах үйлчилгээ үзүүлнэ. Утас 99 50 95 10. Дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийн, компьютерийн програм хангамж системийн суйрлалт хийн, техник хангамжийн гэмтэл онцлон засварлана, оригинал програм хангамж, лицензтэй вирусын програм суулгаж, сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 99 75 78 11. Авторадиаторын төрөлцсөн төв нь Land Cruiser болон бусад бүх төрлийн автомашины шинэ хуучин радиатор худалдаа. Радиаторын мэргэжлийн засвар D.Bank солих үйлчилгээг баталгаатай хийн. Утас 80 тэг тэг 20 тэг тэг. Бүх төрлийн Япон, Солонгос, Герман болон Land 80 100 105, Lexus 4 70 5 70 G500 байнга авна. Утас 99 99 78 тэг 1. Экскаватор зарна. Утас 91 92 93 84. Промер цэгийн сургалтын төвөнд барилгын зураг төсөл интерьер экстерьер дизайнын анхан шатнаас агсан түвшний мэргэжлийн програмын сургалтандаа та бүхнийг урьж байна. Утас 94 94 50 50. Герман Монгол огштой герман хэлний 6 сарын сургалтын бүртгэл үргэлжилж байна. Суралцагчдын тоо хязгаартай нэг ангид 12 сурагч хамрагдана. Утас 99 тэг 7 69 тэг 6. Герман улсад APR хөтөлбөрөөр хүүхэд тасрагчаар ажиллах боломжтой боллоо. Герман хэлний B1 мэдлэг эзэмснээр илүү хялбар болно. Герман улсад APR хөтөлбөрт шууд хамрагдаараа сургалтын төлбөрөө 3 хувааж төлөх боломжтой. Танд ямар нэгэн санхүүгийн дарамт үүсэхгүй, хямд зардлаар орчинд нь герман хэлээр сурах боломжтой боллоо. Холбоо барих утас 99 тэг 7 69 тэг 6. Гоёлын болон ингэх хийцтэй хашаа хайс хаалга цонх тагтны хамгаалалт, орц гараж агуулга хашааны хаалга, шат, шатны бариул, барилгын түр хашаа зэрэг бүх төрлийн төмөр хийцэг таны хүссэн материал загварын сонголтоор чанартай баталгаа гарган хийн. Мөн тоггүй газар тог гаргана. Утас 99 74 71 10, 99 74 71 10, 88 74 71 10, 91 17 71 10. Цахилгаан болон жидэг лиулах зарна, түрээслүүлнэ. Утас 96 66 56 21. Та бүхэн Зар мэдээ сайны редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа.